Сайн байцгаана үзэгчдээ, Улаанбаатар хотод 20 цаг болж байна. Цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн Бямбгаргийн дугаарыг танилцуулахад бэлэн боллоо. Эхлээд үзэгч та бүхэндээ өнөөдөр хүргэх мэдээллийн товчийг танилцуулъя. Нийслэлийн далайх дүүргийн дулааны станц 2 хоногийн түвшний нөөцтэй байна. Автомашинаас ялгарч байгаа утаа их байгаа нь түвшний чанар муу байгаатай холбоотой гэж мэрэгжилтнүүд тайлбарллаа. Манай улс 2030 он гэхэд агаарт ялгаруулах хүлэмжийг хийгээ 22%-аар бууруулж чадна гэж эрдэмтэн судлаачид үзэж байна. Төмөр замын чиглэлээр манай улсын 400 оюутан Орос улбаны улсад тэтгэлэгтэй суралцах боломжтой боллоо. Япон болон Солонгосын засгийн газар тагнуулын мэдээлэлтэй холбоотой гэрээгээ хадгалж үлдэхээр тохиролцлоо. Одоо үзэгч та бүхэндээ эдгээр болоод бусад мэдээний дэлгэрэнгүй танилцуулъя. Налахын дулааны станц 2 хоногийн түвшний нөөцтэй ажиллаж байна. Хэрвээ нөөц нь дуусах юм бол Налахын дулааны станц өгсөж 3000 гаруй хэрэглэгчийн дулаан тасалдах эрсдэлтэй нөхцөл байдалтай байна. Налахын дулааны станц нүүрс татан авалтан хэвийн хэмжээнд нөөцлж чадахгүй байдалд орчээ. Учир нь налах дүүрэг нүүрсийн амгалан хонхор өртөөнөөс тээвэрлдэг байсан. Гэтэл амгалан өртөө түүхэн нүүрс түлэх хоригдсон бүсэд хамаарч байгаагаас нүүрс буулгах, тээвэрлэх боломжгүй болсон. Мөн хонхор өртөөнд түүхэн нүүрс буулгах гэхээр төмөр зам зөвшөөрөхгүй байгаа юм. Дулааны станцын одоогийн нөхцөл байдал ямар байгааг бид тодорхойллоо. Одоо бол яг нүүрсэн дээр л бид нар одоо хүндэрч байна. Тэгснээс бол бид нар зуны 0 зогсолтоо, зуны урсгал засварыг засвараар бүх тоноглуудаа засварт оруулаад тэгээ бүх юм одоо өвлийн галгаа өвчлөлтийн бэлтгэл ажил бол бүрэн хангагдсан байна. Нэг асуудал бол манай нүүрсний нөөц манай 2 хоногийн нөөцтэй болсон. Одоо тэгээд бас төмөр замаар шивээ оогоос ирдэг нүүрс маань бас шивээ оогийн уурхай маань бас нүүрснийхээ үнийг бас тодорхой хэмжээгээр нэмэх гээд тэгээд дээр нь бас энэ өртөөнүүд дээр буух юм байхгүй болчиход байна л да. Тэгээд энэ нэг том асуудал байна. Нүүрс татчих авах боломжтой газрыг багнуур гэж хэлж байна. За багнуураас бол одоо одоогийн бидний тээврийн зардал 5 дахин өсөх ийм байдалтай. За бахангаас тээвэрлж ав гэж байгаа. Бахангаас тээвэрлэх юм бол нүүрсний зардал 4 дахин нэмэгдэх тээврийн зардал нь амгалангийн дулааны станцаар бага хэмжээгээр татчих авах ийм байдалтай байна. Гэхдээ одоо тэр амгалангийн дулааны станцаас өөрөө нүүрснийхээ нөөцлөлтийг бүрдүүлэх ёстой учраас одоо манад тэгж олон хоног хангах бол боломжгүй. Налах дүүрэг 40 гаруй мянган хүн амтай. Сүүлийн жилүүдэд хүн амын тоо 2 дахин нэмэгдсэн байна. Энэ хэрээр дулааны станцын ачаалал нэмэгдэж байгаамаа. Одоогоор станц 2670 руу айлрах 249 аж ахуй нэгж 24 төсөвт байгууллагыг халуун дулаанаар хангаж байна. Бүх төрлийн үйлчилгээ айл өрхөөдөрөөс л тэр чигээр зогсно л гэсэн үг. Тэгэхээр энэ бол өнөөдөр онцгой байдлын хэмжээнд баг хүрэх юм төвшөнд одоо хүрэх болж байгаа. Тэгтээ бол бид нэр таталтай бол одоо олон талаас үзэж байгаа. Одоо Баянгаас Төвөнгийн Баян сумын зөвлөгөөс наашаа татахад гэхэд л бараг 100 км холоос татна. Энэ хэмжээг нэг зардал нь өсгөр айл өрхийн одоо авах хураамж нэгсэл ирэх юм бол хүндрэлүүд бол зайлшгүй гарах болоод байгаа. Станц бүрэн шинжилэлт хийгээгүй утсан төдийгүй дүүргээ дулаанаар хангаж чадахгүй нөхцөл байдалтай байна. Дээрх асуудлыг яаралтай шийдвэрлэхгүй бол өвлийн эд хүдэнд тэг зогсолт хийхээр байгаа юм. Ер нь бол налахын дулааны станцын хүчин чадлыг цаашид нэмэгдүүлж чадвал илүү олон айл өрхүүдийг төвлөрсөн дулаанд холбож тэр хэмжээгээр агаарын бохирдол буурах боломжтой. Дүүргийн нэвтэх амын 80 орчим хувийн гэр хороолт галгаатай зуухаараа дулааны асуудлаа шийдэж байна. Зөвхөн энэ онд л ихэд налах дүүргийн агаарын бохирдол 10%-аар нэмэгдсэн байна. Цагийн урд мэдээллийн хөтөлбөр агаарын чанар сэдвийг энэ 7 оны хөндөг сэдвээ болгон хүргэж байгаа илээ. Агаарын чанарт автомашинаас ялгарах хутаа 20%-ийг эзэлдэг судалгаа байна. Тэгвэл автомашинаас ялгарах хутаа их байгаа нь чанаргүй түвштэй холбоотой гэдгийг албаныхаа хэлж байна. Өөрөөр хэлэх юм бол түвшний чанар сайжрах юм бол тортогжилт болоод хорт бодис багасах бүрэн боломжтой юм а. Бензин хөдөлгүүртэй тээврийн хэрэгслээс ялгарч байгаа хорт бодис, дизель хөдөлгүүрээс ялгарч байгаа тортогжилт агаарын бохирдлын 13-аас 20%-ийг эзэлж байна. Явуулын утаа хэмжигч багажаар хэмжихэд түлшний чанар муугаас утаа их ялгарч байгаа тооцоо судалгаа гарсан байна. Манай улсын татварын тухай хуулийн заасны дагуу бага татвартай түлшийг иргэн болон аж ахуй нэгжүүд оруулж ирж байгаа нь автомашины хөдөлгүүрт сөргөөр нөлөөлж тортог их гарах шалтгаан болж байна. Өөрөөр хэлэх юм бол Евро 5 ангиллын түлш өндөр татвар төлдөг учраас худалдах үнэнд шууд нөлөөлнө. Тиймээс түлшний чанарыг сайжруулах шаардлага байгааг албаныхан хэллээ. МНС 5014, МНС 5013 гээд бензин болон дизель хүрд автомашины утааны зөвшөөрөгдөх одоо хорт бодис
тортогчлтын хэмжээг докторгоос стандарт байдаг. Дизель хөдөлгөөртэй автомашинаас утаа гарах болсон нэг шалтгааны чанаргүй түлш хэрэгжилж байгаатай холбоотой гэдэг байдлаар бол энэ дизель хэрэгэлдэг иргэн аж ахуйн байгууллагуудаас бол мэдээлэл өгдөг. Одоо манай улсад хэрэгжилж байгаа шатхууны биш үү? 80% нь евро 2-3 англи стандартын шатхуун нийлүүлж байгаа. Хэрэгэлдэг 20% нь евро 5 стандарт. Тэгэхээр бид нар мэдээж хэрэг одоо ингээд тээврийн хэрэгслийг тэр болгон хориод авах бололцоо байхгүй. Тэгэхээр бид нар гаднаас импортлж байгаа шатхуунаа евро 5-д нийцүүлэх юм бол одоогийн байгаль төвшнөөс 10 дахин буруулах бололцоотой. Зам тээврийн хөгжлийн яам болон тээврийн цагдаагийн алба стандартчлал хэмжил зүйн газар хамтран түлшний чанарыг судлах ажлын хэсэг ажиллаж байна. Энэ хүрээнд тортог хамгийн их гаргадаг нийтийн тээврийн хэрэгслийг шалгах, шалтгаан нөхцөлийг тодруулах ажлыг эхлүүлжээ. Энэ оны буюу 2019 оны 11 сарын 19-ны өдөр зам тээврийн сайдын тушаал гарсан байж байгаа. Автомашины утаанаас ялгарж байгаа энэ хэмжээ яг их үүсвэр нь юу вэ? Ямар тээврийн хэрэгслээс яг энэ утаанууд их ялгарж байна? Тодорхой судалгааны ажлыг хийгээд эргээд ажлын хэсэг маань хоролдоод цаашид одоо энэ утааг бууруулах чиглэлээр автомашин дээр ямар хяналтыг тавих юм бэ гэдэг үйл ажиллагааг явуулж байна. Дэлхийн бусад улс оронд автомашинаас ялгарх утааг хэрхэн бууруулж байгаа туршлагаас судлах ажлыг мөн эхлүүлжээ. Ажлын хэсгийн дүгнэлт эх сард гарах юм а. Манай улс жилд 20 гаруй сая тонн хүлэмжийн хийг агаарт ялгаруулдаг нь судалгаагаар тогтогдсон. Хүлэмжийн хийн ялгарлыг ойрын 5 жилийн хугацаанд 14%-аар бууруулах зорилтыг олон улсын өмнө хүлээсэн. Харин манай улсад хүлэмжийн хийн ялгарлыг хамгийн том их үүсвэр нь эрчим хүч болоод мал аж ахуй орж байна. Хүлэмжийн хий гэдэг та бидний ногоон чимс ургуулдаг хүлэмжтэй огт хамаагүй зүйл. Өдөр бүр сая тонноор шатааж байгаа нүүрст нефт шатах хийнээс ялгарах нүүрс хүчлийн хий юм а. Сурагчид жилийн хугацаанд ногоон паспортыг хөтлснөөр хог хаягдлын ангилын ялгах, улс эрчим хүчийг хэмнэх, нүүрс хүчлийн хийг дор бүрнээ бууруулах зэрэг байгаль орчныг хамгаалах энгийн аргад суралцсан байна. 2030 оноос эхлэн манай улсад жилд 44 литр куб бус 324 сая киловатт эрчим хүчийг хэмнэж 1.4 сая шиг мод тарина гэж тооцоолжээ. Ингэснээр 2027 оноос жил бүр 12 тэрбум төгрөгийн өргүү зардал гаргахаас сэргийлж чадах юм байна. Манай сургууль одоо хогоо ангилж хайдаг болсон. Тэгээд одоо нөгөө нэг дахин боловсруулах гээд манай гуанз одоо ингээд гялгуурт хэрэглэдэг гэсэн бол одоо цаасан ут нөгөө нэг бишгийн оромгоо ингээд өгдөг болсноороо бас даваа талтай. Тэгээд гар нөрөө уухтаа тэгтээ хусын цоргоо хаад өгсөн. Тэр нь хамгийн том илрэл гэж бодож байгаа. Баг энгийн нөгөө алхмаар. Бидний хувьд хүлэмжийн хийг бууруулахын тулд хийж чадах зүйлс маань хоолоо үлдэгдэлгүй идэх. Хамгийн наад зах нь тийм ээ хогоо хаяхгүй байх. Их орноо хайрлах, байгаль дэлхийг хайрлах, модод хайрахгүй байх. Энэ бүхэн бол маш их чухал. Тэгээ сургуулийнхаа эрчим хүчийг 50% хэмжиж чадсан. 2018 онд хүний үйл ажиллагааны улмаас 33 тэрбум тонн нүүрс хүчлийн хий ялгарсан нь дэлхийн уур амьсгалд улаарахад хүргэжээ. Хүлэмжийн хийгээ 100 мянган тонноор бууруулахад уур амьсгалын ногоон сангаас 1 сая Америк доллар авна. Энэ нь хүлэмжийн хий ялгарлыг бууруулах үйл ажиллагааг санхүүжүүлэх анхны санаачлаг оролдлого юм а. Манай улс Парисын хэлцээрт 2030 он гэхэд 14%-аар хүлэмжийн хийг бууруулна гэж амласан. Хүлэмжийн газар шингэх комитийн тийм цоошин асуудал хөндөд ирэх юм бол 22.7-гаа бол 27.2 хүртэл нэмж бололцоо байна гэж. За дээр нь ойн газрын ургамал нэмрийг шингээлтийг тооцох юм бол энэ зорилтыг ахиулаад бүр 33.9% бололцоо байна. Дэлхийд 100% сэргээгдэх эрчим хүч ашиглана гэсэн амлалт авсан улс хотууд бий. Жишээ нь бүгд найрамдагтад ард улсын Манжуур хот гэхэд амлалтынхаа дагуу хэрэгцээгээ 100% сэргээгдэх эрчим хүчээр хангасан байна. Бид ч гэсэн дэлхийн жишгээр бусдтай хөл нийлүүлэн нүүрснийхаа хэрэглээг багасгаж сэргээгдэх эрчим хүчийг түлхүү ашиглах ёстой юм а. Уур амьсгалын ногоон сангаас энэ чиглэлд хамтран ажиллах санхүүжилт олгох чиглэлд анхаарч байгаагаа хэллээ. Монгол улс хүлэмжийн хийн ялгарлыг бууруулахад анхаарч байгаа улс орны нэг. Үүнд зөвхөн төр бус хувийн хвшлийн оролцооч чухал үүрэгтэй юм. Нэг ширхэг мод жилдээ 6 кг нүүрс хүчлийн хий шингээх чадвартай байдаг. Тиймээс ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, мод тарих нь хамгийн оновчтой алхам гэдгийг зөвлөж байна. Дэлхийн агаар мандах нүүрс төрөгчийн хэмжээ сүүлийн 200 жилийн дотор 35%-аар өссөн байна. Үүнийг бууруулахад иргэн бүрийн оролцоо чухал. Өөрийн амьдарч байгаа орчин ахуй хэрэглээний зөв дадлыг бий болгох учиртай юм а.
Монгол Улсын зам тээврийн хөгжлийн сайдын хамгаалан Орос улбооны улсын тээврийн сайд Дитрихийн урилгаар тус улсад аль бие усны айлчлал хийсэн. Айлчлалын үеэр Москва хотод болж байгаа тээврийн 7 хоног 2019 арга хэмжээнд оролцож Монгол Улсын тээврийн хөгжлийн талаар танилцуулга хийсэн байна. Мөн Орос улбооны улсын зам тээврийн сайд манай улсын зам тээврийн хөгжлийн сайдыг хүлээн авуулзаж хоёр улсын замын тээврийн хөгжлийн талаар саналаа солилцож зарим зүйл дээр санал нэгдлээ. За хойд хөрчтэйгээ бид Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг төрийн өмчт компанийг хамтран эзэмшдэг 70 жилийн түүхтэй төмөр замд сүүлийн 10 гаруй жилд шийдвэрлэгдэг асуудал их байсан. Жишээ нь Улаанбаатар төмөр замын шинжилэлд зориулж 1990 оны сүүлээр Япон улсаас зээл авсан энэ зээлийн эргэн төлөлтийн асуудал удаан яригдж байна. Мөн Улаанбаатар төмөр замын үндсэн хөрөнгийг нэмэгдүүлэхэд хоёр улс хамтарч ажиллах шаардлага бий. За энэ мэт олон жил хүлээгдсэн асуудал хоёр улсын сайд нарын уулзалтын үеэр хөндөгдөж тодорхой шийдэл түрэхээр боллоо. Мөн энэ үеэр Оросын холбооны улсад зам тээврийн чиглэлээр суралцах оюутнуудын тоог нэмж жил бүр 400 оюутанг сургахаар тохиролцсон. Учир нь манай улс сайн шат төвтэй хүнд үйлдвэрлэлийн парк байгуулахаар төмөр замын сүлжээг байгуулж эхэлсэн. Энэ сүлжээ ашиглалтанд ороход эхний удаа төмөр зам дээр ажиллах 3000 гаруй мэргэжилтэн манад хэрэгтэй байгаамаа. За уулзалтын үеэр хоёр улсын авто тээврийн нэвтрэн өнгөрүүлэх чадварыг нэмэгдүүлэх талаар ярилцлаа. Монгол орны баруун зүүн чиглэлээр Оросын холбооны улс бүгд найрамдагчдад ард улстай цаашлаад Евразийг холбох төт зам ашиглалтанд ороход бэлэн болоод байна. За H4 буюу Ховд аймгийн Булганы боомтоос Баян-Улгийн аймгийн Цагаан урд чиглэлд зам тавигдаад дуусч байна. За мөн H3 буюу бүгд найрамдагчдад ард улсын Тинжэн замын үүдээс Улаан уд хүртэлх замын шинжилгээ ажиллаж хийгдэж байгааг ярилцсан юм а. Хамтарсан орооны анх дахь хурал бол энэ өнгөрсөн 7 сард бол одоо Манжуур хотод болсон. За энэ хүрээндээ бол хамгийн гол яригдсан асуудал болохоор энэ H4 буюу одоо Баян-Улгийн аймгийн одоо Цагаан уурын боомтноос одоо Ховд аймгийн Булганы боомтоор ингээд дамжин өнгөрөх транзит тээврийг одоо эхлүүлэх талаар бол хилцэж тохиролцсон. За өнөөдөр мөн ч гэсэн энэ талаар бол бас нэлээдгүй одоо албаны одоо холбогдох хүмүүстэй уулзаж одоо энийг одоо урагшлуулах, хизээнээс явуулах, одоо боловсруучны асуудлаа хизээнээс одоо сургаж турших уу энэ талын асуудлуудыг бол нэлээдгүй одоо ярилцж хэлцлээ. За одоо ингээд эх хонд бол энэ 25 км одоо зам засварын ажил маань одоо дуусаад энэ зам засварын ажил одоо дууссан магц одоо энэ тээвэрлэлт маань бол хэвийг үргэлжлэнэ гэсэн ийм бол хэлцэл тохиролцолтойгоор явж байна. За хоёр улсын сайд нарын уулзалтын үеэр агаарын тээвэрлэлтийн хүчин чадлыг нэмэгдүүлэх асуудлыг мөн хөндлөө. Жишээ нь удахгүй Увс аймгийн Улаангомоос Оросын холбооны улсын бүгд найрамдах тоо улсын чиглэлд нислэг хийхээр болж за дуршилтын нислэгийг хийхэд бэлэн болжээ. За ингэснээр хоёр улсын агаарын тээврийн нэвтрэх чадвар хамтын ажиллагаа илүү өргөн хүрээнд хөгжих боломж бүрдэж байгаа юм а. Манай улсын эмчнэр Австрали улсын Сиднейн их сургуультай хамтран хүүхдийн эрүүл мэндийн хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлээд 2 жил болж байна. Энэ хугацаанд 30 гаруй хүүхдийн эмчийг тус улсад мэргэжүүлэх сургалтанд хамруулсан байна. Хөгжингийн орны туршлагаа судалсан эмчнэр эх орондоо ирээд өөрийн улсын эмчнэр сурсан зүйлээсээ хуваалцаж байна. Австрали улсад хүүхдийн эмч нар хүүхдэд эм өгч тариа тарихаас гадна тэдний сэтгэл зүйд маш их анхаардаг юм байна. Жишээ нь тарианы зүүнээс айдаг хүүхдийг тайвшруулж сатааруулах гэх мэт ур чадварыг чухалд тооцдог байна. Яг л бидний өдөр тутам хүүхдийн эмчийн хувьд биднэрт одоо өдөр тутамдаа тохиолддог асуудлуудыг одоо олон улсын түвшинд илүү дэлхийн бусад орны стандартад нийцсэн эмчилгээ одоо онцлогооны удирдамжинд нийцсэн одоо тийм сургалтад одоо хамрагдаж байгаа гэсэн үг. Тэгэхээр бидний өдөр тутам практикт одоо маш их одоо нийцсэн одоо маш их одоо тийм үр өгөөжтэй сургалтанд хамрагдаад дуусч байгаа. Хүүхдийн эрүүл мэндийн хөтөлбөрийн хүрээнд өнгөрсөн жил 12 эмч мэргэжсэн бол энэ жил 16 эмч сургалтанд хамрагдаад байна. Ингэснээр хүүхдийн анагаахын чиглэлээр олон улсад дадлагжих боломж бүрдэж байгаа юм. Мэргэжлэрээ ажиллаж байгаач гадаадад суралцаж чадахгүй байгаа эмч нараа чадварчуулах давуу тал юмаа гэдгийг албаныхан хэлж байна. Бид нар одоо Сидней их сургуулийн хүүхдийн одоо анагаахаар мэргэжих 1 жилийн мэргэжил дэвшлүүлэх сургалтын хөтөлбөрт заагдсан одоо энэ хамгийн сүүлийн олд амжилт ийм хүүхдийн анагаахын чиглэлээр гарч байгаа ийм одоо мэдээллийг Монгол улсын хүүхдийн эмч нартай хуваалцах хөлбөрл тэднийхээ мэдлэг мэргэжлийг дээшлүүлэх зорилгоор энэ сургалтыг бол өнгөрсөн хоногоос эхлээд зохион байгуулж байгаа юм. Хүүхдийн эмч нарыг олон улсын түвшинд дадлагжуулах ажлын хүрээнд хөдөө орон нутгийн эмнэлгийн эмч нарт гадны орны туршлага, эмчилгээний арга барилын талаар сургалт зохион байгуулсан юм. Хэдийгээр өвчний тоо шалтгаан нөхцөл нь ялгаатай ч шинэлэг арга барилыг үйл ажиллагаанд нэвтрүүлэх нь чухал гэдгийг эмч нар хэлж байна. Тухайн нэг өндөр хөгжилтэй орноос бид суралцах
шаардлагатай мөн одоо энэ хүүхдийн эмч нарыг чадваржуулахад чухал нөлөөтэй сургалт юм байна гэж ойлгож байна. Хоол тэжээлүүлэн бодисын солилцооны эмгэг, таргалалт, одоо өсөлтийн хоцрогдол, мөн ди аминдмын дутагдал гэх сэдвүүдээр явж байгаа хичээл нь маш их ач холбогдолтой байна практикийн. Хүүхдийн эмч нар дуршлаг солилцох арга хэмжээг энэ жил 2 дахь жилдээ зохион байгуулж байна. Энэ удаа хот хөдөөгийн хүүхдийн 100 гаруй эмч сургалтанд хамрагдсан юм а. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бүгд найрамдах Солонгос улсын эрүүл мэндийн сантай хамтран өрхийн эмнэлгүүдэд мобайл технологиг хэрэгжүүлж эхэлсэн. Аслагдсан сум хороодын иргэдэд эмнэлгийн тусламж үйлчилгээг хүргэхэд чухал нөлөөтэй ажил 4 дахь жилдээ хэрэгжиж байна. Өнөөдөр Булган аймгийн 14 сумын эмчнэр сургалт зохион байгуулж хамруулсан байна. Улсын хэмжээнд эмч мэрэгжилтнүүдэд хүн төвтэй эрүүл мэндийн цогц үйлчилгээг үзүүлэх чиглэлээр төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Өнөөдрийн байдлаар 61 байгууллагт өрх сумын түвшинд эрүүл мэндийн нэн шаардлагатай анхан шатны тусламж үйлчилгээг төргийн шуурхаа хүргэх техникээр хангаж ажиллаад байна. Өөрөөр хэлэх юм бол технологийн шийдлийн тусламжтайгаар эмнэлгийн тусламж үйлчилгээг төргийн шуурхаа хүргэх бүрэн боломжтой болсон байна. Хүн төвтэй цогц тийм тусламж үйлчилгээний гүрч очоод бид нар багаараа их эмчин, сувилагчин, лаборант, нийгмийн эрдэмтдийн ажилтан жолооч хүртэнд өргөтэй байгаа энэ сургалтанд газар дээр нь үйлчилгээг хийгээд, шинжилгээг нь хийгээд, өвчний илрүүлж өгөөд, бүгдийг хэлж өгөөд, бүрэн юм зөвлөгөө өгөөд ингэж ирдэг юм юу байгаамаа багаар үзүүлдэг тусламж үйлчилгээ болоод байгаа юм. Өвчнийг эрт илрүүлэх нь хамгийн чухал. Гэхдээ аслагдсан аймаг сумдын өрхөд өдөр бүр эмнэлгийн үйлчилгээ үзүүлэх боломж бага байдаг. Тэгвэл төслийн хүрээнд сумдад 12 сая төгрөгийн тоног төхөөрөмжтэй болгосноор эмнэлгийн тусламж үйлчилгээг жигт хүртээмжтэй хүргэх боломж бүрдэж байгаа юм. Сургалтыг бол дандаа одоо манай анагаахын шинжилгээний үндэсний сургуулийн одоо клиникийн одоо профессорууд манай эрдэмтэн багш нар бол яг энэ сургалтыг зохион байгуулж явуулдаг. За тэгээ энэ сургалтын хамгийн нэгдүгээр модуль дээр нь жишээлбэл эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ гэж юу байдгийг энэ талаар хоёрдугаарт нь бол халдвар тус өвчний эрт илрүүлэг, за гуравт нь халдвар төвчнийх, тэгээд хавдар өвчнийх гэдэг ингээд нийтдээ 8 модуль том хичээл ингэж явуулдаг. Гол нь бол тэр яг хүрч чадахгүй байгаа тэр алслагдсан тэр хөдөө багийн иргэдэд энэ одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээ яг цогцоор газар дээр нь ирч чадахгүй улсуудад хүргэдгээрээ айгүй их онцлогтой. Төслийн хүрээнд Булган аймгийн 14 сумын 30 гаруй эмч хамрагдлаа. Хүн төвтэй эрүүл мэндийн цогц үйлчилгээг хүргэх ажлын хүрээнд багаараа сургалтанд хамрагдсан байна. Шөнө оройн цагаар арх согтууруулах ундаа хэтрүүлэн эргэлсэн иргэд эмнэлэгт ихээр ирдэг байна. Хүйтний эрч чангарч байгаатай холбоотой хөлдөх эрсдэл их байгаа учраас нийслэлийн төргийн тусламжийн төв эмнэлгүүдэд арх согтууруулах ундаа хэтрүүлсэн иргэдийг хүргэж ирдэг юм байна. Энэ нь эмнэлгүүдийн ачааллыг 2 дахин нэмдэг байна. Гэмтэл суваг судлалын төвийн яаралтай тусламжийн тасаг энгийн үедээ 100-аас 200 өвчтөнд эмнэлгийн тусламж үйлчилгээг хүргэдэг. Харин арх согтууруулахундаа хэтрүүлэн хэрэгэлсэн иргэдээс болоод шөндөө 300-аас 400 хүнд үйлчилж байна. Энэ тоо бол тэмдэглэлт баяруудад ажилладаг үеийн ачаалалтай ижил гэдгийг эмч нар хэллээ. За шөнийн 3 цагийн байдлаар согтуугаар хүн жалганаас олдсон 2 хүн ирсэн байгаа. Энэ осголт гэж ирсэн байгаа. Согтууруулахундаа хэрэглэснээс болоод осголт гэж 103-аар хүмүүс их ирдэг. Энэ зарим хүмүүс нь болохоор осголтоос илүү архины хэтрүүлэн хэрэглээ болсон байдаг. Эмчилгээ авах иргэдэд согтол гарах хүртэл буюу 12-оос 16 цаг амраах үйлчилгээ үзүүлдэг. Мөн дээр нь гэмтэл бэртлээс хамаарч 2-оос 3 тусал залгаж эмнэлгийн үйлчилгээ үзүүлдэг байна. Хэрвээ ийм үйлчилгээ авах иргэдийн тоо бага байвал өөр бусад өвчтнүүдэд эмнэлгийн үйлчилгээ хийх бүрэн боломж байгаа юм а. Гэмтлийн эмнэлгээс гадна улсын төв 1-р эмнэлгийн ачаалал хэр байгааг бид мөн сурвалжллаа. Өнгөрсөн шөнө 100 гаруй хүнд эмнэлгийн тусламж үзүүлсэний 30 гаруй хувь нь согтууруулахундаа хэтрүүлэн хэрэгэлсэн иргэд эзэлж байна. Мөн л тэдний ачааллыг согтуу иргэд нэмдэг гэдгийг хэлж байлаа. За мэдээж хэрэг бол арх согтууруулахундаа хэрэгжилж байгаа хүмүүс бол эмнэлгийн ачааллыг маш хэмжээр нэмэгдүүлдэг. Заавалжгүй арх согтууруулахундаа хэрэгэлсэнтэй холбоотой за өөр хэлж ирсэн буюу түүнээс шалтгаалсан өвчин эмгэгүүд дандаа үүссэн байдаг гэсэн. За тэгээд арх хэрэгэлсэн хүмүүс маань өөрөө дандаа нэг одоо өвчин эмгийг ярьсан зэ өөр бол хилдэхгүй дандаа олон эргэтэн системийг хамарсан тийм байдалтай байдаг байгаа. Эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж байхад эмч нарыг доромжлох, эмчилгээ хийх явцад саад болох гээд хүндрэлтэй зүйл их байдаг. Эмч нарын бие талдах, эм тариаг тасалдуулах зэрэг асуудал их гардаг байна. Өвчтнүүдэд хүрч ажиллах үүрэгтэй эмч нар мэрэгжлийнхээ дагуу ажиллах нөхцөл боломжийг согтууруулах ундаа хэтрүүлэн хэрэгэлсэн иргэд хаагдуулдаг байна. Энэ нь эмнэлгийн тусламж үйлчилгээг хүсч ирсэн иргэдэд хүлээх хүндрэл үүсгədгийг албан хаагчид хэлж байна.
Эмийн сангууд жортой олгох эмийн жагсаалтанд ордог антибиотикуудыг жоргуугаар иргэдэд худалдаасаар байна. Үүнээс болж иргэд эрүүл мэндээрээ хохирох асуудлууд их гарч байна. Энэ сарын 16-ны өдөр эмийн сангийн эм зүйч цифатаксин гэдэг жороор олох ёстой тариаг дур мэдэн жоргүйгээр олгосон байна. Тэрхүү тариаг авсан иргэн өөртөө тарьсны дараа гаж нөлөө хүчтэй илэрч таталт өгөн эмнэлэгт хүргэгджээ. Энэ бол эм тарианы замбраагүй хэрэглэнээс үүдсэн хор уршгийн ганцхан жишээ юм. Ми одоо харшил өгч одоо амнасаа алдах тийм тохиолдолд одоо манай одоо яарсан тасгаар бол энэ жилд нэг 10-аас 15 хүн бол энэ ирдэг дундажаар. Гаж нөлөөнүүд нь толгой эргээ дотор муухай арах, ухаан алдаж унах, хоол боловсруулалт замын өөрчлөлтүүд, мэдээллийн системийн талаас өөрчлөлтүүд гихчлэн гаргаж олно. Манай улсад бүртгэлтэй 4000 гаруй нэрийн эм бэлтгэл байна. Үүнээс 63%-ийг жороор олгох эм тариа эзэлж байгаа юм. Нийслэлийн мэргэжлийн ялтын газраас хийсэн шалгалтаар жоргүй эм олгосон зөрчил цөөнгүй илэрчээ. 88 одоо аж ахуйн нэгж бол хамрагдсан. Эдгээрээс бол 16 иргэн 22 аж ахуйн нэгжүүд бол зөрчил илэрч зөрчлийн тухай хуулиар бол торгуулийн арга хэмжээ тавигдсан байгаа. Иргэд өвдсөн үедээ эмчид төрүүлж хандах ёстой. Ингэхгүйгээр дур мэдэн өөртөө онош тавьж эмийн сангуудаас жоргүйгээр эм өгөхийг гуйдаг нь ч нэг талаараа энэ төрлийн зөрчлийн шалтгаан болж байна. Анхаарлаа хандуулж аваад баярлалаа. Цагийн урд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Аль шатны төрийн албан хаагч хөрөнгө орлогоо авилгатай тэмцэх газарт үнэн зөв мэдүүлэх хуулиар хүлээсэн үүрэгтэй. Гэвч нүргээ зөрчин худал мэдээлэх нь цөөнгүй байдаг. Гэтэл албан тушаалтны хөрөнгө орлогын мэдүүлгийг шударгаар хянах хууль эрх зүйн орчин хангалттай бүрдээгүй байна гэж салбарын мэргэжилтнүүд хэлж байна. Хэрв тухайн төрийн албан хаагч хөрөнгөө дутуу нэг удаа буруу мэдүүлсэн бол түүнийг хууль хяналтын байгууллага шалгах ёстой. Гэтэл орлогоосоо давсан зарлагтай тэдний хөрөнгө орлогын мэдүүлгийг шалгаж байгаа. Авилгатай тэмцэх газрын албан хаагчдын өмнө олон хаалт тулгардаг байна. Банкудаас мэдээлэл авалгааг авч чадахгүй байгаа. Нөгөө хууль бусаар орлого орлож байгаа үндслэгөөр хөрөнгөж байгаа албан тушаалтны мэдүүлэлт хяналт тавихудаас цаг хугацаа алдах, цогцоор нь хэрэгжүүлэхэд бас хүндрэл учруулж байгаа. Гадны улс оронд авилгын гэмт хэрэгээс сэргийлэхийн тулд төрийн албан хаагчид өөр улс оронд банкны дансгүй байх, хүүхдээ гадны улс оронд сургах эрхээ хүртэл хязгаарлуулж төрийн өмнө маш их хариуцлага хүлээдэг байна. Өмнөд хөршид бол гол одоо дэлхийн нийтэд бол бас тодорхой хэмжээгээр хүлээн зөвшөөрөл сайшигдж байгаа зүйлгүй зөвхөн хөрөнгийг буцаагаад зогсохгүй тэр авилгачийн хүмүүсийг хүртэл одоо буцааж авч ирж байгаагаар бол бас нэг сайн жишээ болж байна. Авилгын гэмт хэргийг бууруулахын тулд иргэдийн оролцоо чухал. Хэрв таны ойр амьдарч байгаа төрийн албан хаагчийн амьдрал огцом сайжирч байгаа бол холбогдох газарт нь мэдээлж шалгуулах эрх нь танд бий. Цаашид төрийн албан тушаалтны хөрөнгө орлогын мэдүүлгийг нарийн шалгах хууль эрх зүйн орчин бүрдүүлэх хэрэгтэйг хуралд оролцогчид хэлж байсан юм а. Өнөөдөр зах зээлд тусалсан мэргэжил ур чадварыг ихээхэн шаардах болсон байна. Тиймээс ч мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв, политехник коллежууд аль болох хөрөөх эрэлттэй мэргэжлүүдэд залуусыг бэлтгэж байна. Тухайлх юм бол мехатроник мэргэжил нь 3 чиглэлээр хослон эзэмшдэг юм байна. Мехатроникийн мэргэжил бол манай улсад шинэ мэргэжил. Дэлхийн өндөр хөгжсөн улс орнууд үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж засах, угсрах, програм хангамж зохиодог энэ төрлийн мэргэжилтнүүд эрэлттэй байна. Мехатроник бол автоматсан үйлдвэрлэлийн нарийн тоног төхөөрөмжийг ажилуулах хосолсон мэргэжилтэн гэсэн үг. Өөрөөр хэлбэл цахилгаан механик, электроникийн хос мэргэжил ур чадварыг эзэмшүүлдэг юм а. Аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгал гэдэг чинь бол одоо дандаа үйл ажиллагааг бол хүн удирддаг, өөрөө ажилдаг биш, удирддаг тийм мэргэжлийн илүү нарийн өндөр шаардлагатай, илүү өндөр цалинтай тийм мэргэжлийн ажилбаруудыг бий болгож байгаа байхгүй юу. Энэ мехатроник гэдэг чинь бол үйлдвэрлэлээр тавьсан тэр автомат удирдлагуудыг одоо засдаг, зохицуулдаг ийм мэргэжлийн хөгжил. Ирээдүйд маш их баталгаатай ажилтай, өндөр цалинтай ажил их болж байгаа. Монгол улсын ашигт малтгуулалтын түүнийг дагалдах үйлдвэрлэлийн салбарт ялангуяа цахилгаан барилга, механик болон мехатроникийн чиглэлээр ойрынчлуудад 40,000 орчим мэргэжилтэн ажилтан хэрэгтэй гэсэн судалгааны үр дүн гарчээ. Өнөөдөр манай улсад хүнсний үйлдвэрлэлд барилга устралтын салбарт автоматсан үйлдвэрүүд олноор бий болж байна. Хөтөлбөрийн зах зээлд мехатроникийн мэргэжилтэд залуус илүү олноор бэлтгэдэг шаардлага байнамаа. Мехатроникийн техникч нь болохоор үйлдвэрийн процессыг бүрэн хянах боломжтой. Механикийн инженер болж болно.
хүрэх чадвар одоо бусдаас илүү их бай цахилгааны компьютерийн мэдлэгтэй. Өөрөө болохоор одоо яг нэг шинэ харсан мехатроникаар энэ мэргэжлээр сурж байгаа. Ер нь ихэнх нь автомат болсон мехатроникаар ер нь явж ийн тэгээд автоматжуул талдаа ер нь хөвчлээ. Програм бичнэ л гэсэн үг юм. Бүрэн автоматсан үйлдвэрт хүний оролцоо багасна гэсэн ойлголт бий. Гэвч автомат ажиллагааг хүн зохион бүтээж хийн бас ажилуулан засна. Ирээдүйд робот ажиллах технологич нэвтэрнэ. Гэхдээ роботыг хүн л зохион бүтээж удирдан ажиллуулах учраас хөдөлмөрийн зах зээлд мехатроник шиг хосолсон нарийн мэргэжилтнүүд илүү эрэлттэй болох хөдөлмөрийн зах зээлийн судалгаа байгаамаа. Санхүү эдийн засгийн их сургууль энэ жилээс эхлэн суралцж байгаа оюутнуудаа блокчейн дипломтой төгсгөх юм байна. Ингэснээр олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мөн дээр нь цахим орчин нууцлалын зэрэг өндөр, мэдээллийн хувьд аюулгүй байдлыг хангадгаараа онцлогтой юм байна. Блокчейн дипломтой төгссөн оюутан айлч газар дипломын хуулбар баталгаад орчуулга зэргийг хийх шаардлагагүй. Өөрөөр хэлбэл дэлхийн хаанч суралцсан захим орчинд тухайн сурагчийн бүх мэдээлэл баталгаажсан байдгаараа давуу талтай юм. Өнөөдөр блокчейн дипломтой анхны төгсөгчид диплом гардан авлаа. Ухаалаг захим хөтөлбөрийн хүрээнд бакалавр, магистрийн ангид элсэлт авч онлайн ангийн 8 төгсөгч дипломын болцол хангасан юм. Бид бүхэн бол өнөөдөр блокчейн технологиг боловсролын салбарт буюу одоо мэдээлэл баталгаажуулах юм төвшөнд яаж ашиглах вэ гэдгийг бол аль биесээр хэрэгжүүлж эхэллээ. Энэ чиглэлээр бол бид нар бүх төвшний одоо боловсролын байгууллагууд, бусад одоо төрийн бус байгууллагуудтай бол хамтарч ажиллахад бол бэлэн одоо шийдлүүдийг бол бэлэн болгож гаргалаа гэж энэ дашрамд одоо хэлэх хэрэгтэй байна. Анхны блокчейн дипломтой төгслөө. Энэ бол маш их давуу талыг олгож байгаа. Цаашид бол бидний олон улсад гарах боломжийг ол нээж өгч гэнэ гэсэн үг. Ингэснээрээ бол бид нэр цаашдаа ямар нэгэн хаалтгүйгээр олон улсын ихтэй сургууль суралцах бүрэн боломжийг хангаж өгч байна. Тэгээд захим сургалт маань болохоор өөрөө бас маш их давуу талыг олгодог. Бид бол гэртээ ажиллангаа энэ сургуулийг бол төгссөн байгаа. Тийм болохоор бол маш их баяртай байна. Цаашид санхүү эдийн засгийн их сургуулийн оюутан бүр блокчейн дипломтой болох юм. Энэхүү дипломыг Азид 2, дэлхийн бусад улсад 10 сургууль олгодог юм байна. Хөтөлбөрийн дараагийн багц мэдээнд анхаарлаа хандуулна. Ховд аймаг 50 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалттай үйлдвэрлэл технологийн парк байгуулахаар төлөвлөжээ. Төслийн хүрээнд 20 үйлдвэр байгуулах болсон байна. Шинэ ховд хөрөнгө оруулалт хөгжлийн чуулган Тус аймагт боллоо. Шинэ ховд үйлдвэрлэл технологийн паркийг байгуулж хөгжүүлснээр 2300 гаруй ажлын байр шинээр бий болж үйлдвэрлэл нэмэгдэнэ. Тухайлбал сард 6 тонн адууны дийлсүүл боловсруулах үйлдвэр, хаягдал яс ноос ноолор угаах үйлдвэр, арьс шир гүн боловсруулах үйлдвэр байгуулна. Сард бод малын 50 мянган арьс шир, 80 мянган богийн арьс боловсруулах үйлдвэрийг 6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар байгуулахаар төлөвлөжээ. Үүний үр дүнд ямар ч үнэгүй байгаа хоньны нөхийг 50 мянган төгрөгт хүргэж нэмэн үртэг шингэсэн бүтээгдэхүүн болох боломж байгааг хэллээ. Хоньны арьсыг бол тордох, хагас боловсруулах, гүн боловсруулахад бол боловсруулсаар нийтээ бол жилдээ бол 5 тэрбум орчим төгрөгийг бол борлуулалт хийх боломжтой. Шинэ ховд үйлдвэрлэл технологийн парк төслийн үр дүнд боловсруулах чиглэлийн 8 үйлдвэрийг 25.8 га талбайд байгуулах юм. Ийм үр ашигтай үйлдвэр байгуулахын тулд зам дэдвцсэн ажлыг эрчимжүүлнэ гэдгийг хэлсэн юм а. Дотор Улаанбаатар хоттой бид нар хоёр талаараа хойгуураа одоо усаар дамжаад завхнаар урдуураа одоо говалтаар дамжаад баяа хонгороо ингээд холбогдно. Одоо бас Эрдэнэрийн усан цахилгаан ашиглах хамгийн хямд эрчим хүчгээд одоо хамгийн одоо хөгжилд хүрэхэд хамгийн гол том боломжууд болсон энэ авто тээвэр, эрчим хүч, дээрэс нь агаарын тээвэр. Олон улсын нисэх буудлаа бид өргөдөх нь олон улсын нисэх буудлаа өргөцснөөр бид нар Улаанбаатараар дамжиж ховдод ирдэг биш тийм Хятадаас Оросоос шууд ховд хотод буудаг байх ийм боломжийг бий болгоно. За ховд аймаг 2025 он гэхэд 17 мянга гаруй зорчигчд үйлчлэх хүчин чадалтай олон улсын нисэх буудал байгуулна. Ингэснээр байгалийн үзэсгэлэнт газар олон ясны угсаалтын ёс заншлын онцлогт суурилсан маршрут өхөө аялал жуулчлалын төв байгуулагдах юм а. Ховд аймагт бол Монголд ирсэн хүмүүсийн бас 1% хүрэхгүй ирж байгаа юм. Гэтэл нөөц маш их байгаа. Одоо жишээлбэл 114 сая хүн Монголыг одоо тандж үзэхэд тэнд ховдын тухай мэдээлэл ерөөс очсон байдаггүй. Тэгэхээр энэ бүхнийг бий болгосон аялал жуулчлалын төвийг бий болгох асуудал дээр бас нэг төсөл боловсруулсан байгаа.
За орон нутгад аялал жуулчлалыг хөгжүүлснээр хөрөнгө оруулалтыг татхаас гадна соёлын хосгүй үнд өвөө хадгалж хамгаалах, сэргээн засварлах давхар ач холбогдолтойг онцолж байлаа. За шинэ ховд үйлдвэрлэл технологийн паркийг үе шаттай байгуулснаар ажилгүйдэл буурч 2300 хүн байнгын ажлын байртаа болж, за 1300 гаруй хүн төр ажлын байртаа болно. Хөрөнгө оруулалтын чуулганд орон нутгийн удирдлагуудын бизнес эрхлэгчид, Азийн хөгжлийн банк, Германы хамтын ажиллагааны нийгэмлэг, за Оросын албаны улс болон хятад улсаас ирсэн 200 гаруй төлөөлөгч оролцсон юм а. Цөмсүргийн манлай Тэмээний баярын үеэр нүүдэлчдийн уламжлалыг тээгчд болсон Завхан аймгийн Говийн бүсийн 6 сумын тэмээчдийн дунд олон төрлийн тэмцээн уралдаан зохион байгуулагдлаа. Тэмээний баяраас ийсэн дэлгэрэнгүй сурвалжлага мэдээллийг одоо үзэгч та бүхэндээ үзүүлье. Цөмсүргийн манлай болсон 12 талхан буур гардуулах ёслолын үеэр тэмээчдийн дунд нүүдэлчдийн зан үйл, ахуй соёл уламжлалыг харуулсан тэмцээнүүд зохион байгуулагдлаа. Тухайлбал тэмээтэй сайхан хос, инг хөөслөх, ботго авахуулах, тэмээний тухай ерөөл магтаал унших, тэмээний уралдаан, тэмээний идэл хэрэглэл, унлаг ачлахын эд зүйл, ашиг шимээр үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдааг нэрлэж болох юм а. Тэмээ маань өөрөө 2 жилд нэг удаа төлөө өгдөг. Хэдий одоо жил болгон одоо олон төлөө өгөхгүй ч гэсэн, за энэ одоо сайхан үйлдвэр ухсааг бол сумандаа нутагшуулаад брэнд ус энэ үйлдвэр ухсааг цааш нь одоо авч явах, цааш нь дэлгэрүүлэх, өргөжүүлэх тал дээр сумын сэдвийн зүгээс нэлээд онцгой ач холбогдол өгж ажилланаа. Манай халдваа сум маань одоо Говийн бүсийн сум дотроо хамгийн цөөхөн тэмээтэй даардаг нь 300 гаруй тэмээтэй. Тэмээ сураг өснөр манай дараалах боломжтой байгаа. Яг гэх юм бол манай сум маань аймгийн төвтэйгөө хамгийн ойрхон сум учраас зах зээлд оруулах бололцоотой. Уралдааны үеэр инг хөөслөх зан үйл ихээхэн анхаарал татж байлаа. Ботго голох үед үлддэг инг хөөслөх, ботго ахуулах зан үйлийн эхний 3 байрт дөрвөлжин Эрдэнэ хархан завхан мандал сум шалгарсан бол тэмээтэй сайхан хосын тэмцээнд завхан мандал ургамал, тэмээний уралдааны эхний байруудад ургамал, дөрвөлжин завхан мандал, ерөөл магтаал унших уралдааны эхний 1-2 дугаар байранд дөрвөлжин, 3 дугаар байранд сант маргад сум, үзэсгэлэн худалдаанд ургамал, завхан мандал, дөрвөлжин сумын малчид амжилттай оролцож тус эхний байруудын шагналыг хүртсэн юм а. Энэ бол сайхан болж байна. Яг сумын орон нутгийн хувьд бол одоо манайх бас энэ тэмээг бол бас зүгээр онлог эдлэгэнд ашиглаж ийсээс бас ингэж уралдаан тэмцээн ийм үйл ажиллагаанд бол одоо орон нутгийн зүгээс бас оролцож байгаагүй. Тэгээ бид бүгд бас энэ 10 сард Өмнөгов аймгийн Хам богд сум, Мандалгой сумаас ханы хэцэн хүрэн Албын говийн улаан гэдэг энэ 2 улстай танигдсан 2 үйлдвэрийн 6 буурыг бол авчирч энэ 6 сумдаа нийлүүлж байгаа. Тэмээний баяр нь Завхан аймгийн хэмжээнд анх удаа болж байгаагаар онцлогтой. Бүс нутгийн чиглэлд аялал жуулчлалын шин жим гаргах томоохон ажлын эхлэл нь энэ болж байна гэж орон нутгийн иргэд хэлж байлаа. Цагийн урт мэдээллийн хөтөлбөр соёл урлагийн болонгараа үргэлжлэн хүрч байна. Энэ удаад үндэсний өв соёлоо хүүхэд залуучуудад хэрхэн өвлүүлэх талаарх асуудлыг бид хөндөж байна. Студид нэвтрүүлэгч анх баяр ажиллаж байна. Оройн төргий. За оройн төргий. Үнэхээр соёлын бит бус өвөө бид ирээдүйд хадгалж авч үлдэх нь одоо бидний хамгийн их анхаарах асуудал болоод байна л да. Тийм учраас цагийн урт мэдээллийн хөтөлбөр соёл урлагийн болонгараа энэ удаад хүүхэд багчуудад үндэсний өв соёлоо хэрхэн яаж одоо түгээн дэлгэрүүлэх үү, хадгалж авч үлдэх үү гэсэн арга замууд шийдлийн талаар мэдээ сурвалжлага бэлтгэн хүргэхэд бэлэн болсон байна. За энэ дээр бид 5 жилийн өмнө үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн Дэлхийн хөөмийн холбоо төрийн бус байгуулахын жишээг бас та бүхэнд танилцуулахдаа маш их баяртай байна. Ягаад гэхээр Дэлхийн хөөмийн холбоо төрийн бус байгууллага сүүлийн 2 жил гаруйн хугацаанд өөрсдийн сайн дураар баруун 5 аймагт очиж за 2600 гаруй хүүхдүүдэд хөөмийг зааж сургасан байна. За хамгийн сүүлд гэхэд 1308 одоо хөөмич нэгэн зэрэг хөөмилж дэлхийн Гиннесийн амжилтад бүртгүүлсэн бас ийм гайхамшигтай үйл явдлыг бий болгосон юм а. За ингээд бид өнөөдөр Дэлхийн хөөмийн холбоо төрийн бус байгууллагын тэргүүн хос хоёртай ярилцахаар студидтэй ураад байна. Сайн байна уу? Оройн төргий тань. За хүүхэд залуучуудын хувьд бол одоо 21-р зуунд сонирхох, судлах, цаг заваа гаргах олон л одоо боломжууд байна, сонголтууд байна. За энэ дундаас бид ер нь яагаад соёлын бит бус өвөө тэр дундаа үндэсний онцлог болсон энэ одоо зан заншлуудаа хүргэх ёстой, энэ хүүхд залуучуудаа таниулах ёстой. Та энэ дээр бас өөрийнхөө бодол санааг хэлэхгүй. Ер нь бол одоо дэлхийн хүндрэлтний одоо соёлын өв жагсаалтанд монголчуудын одоо бүртгүүлсэн, оруулсан олон арван сайхан өв боломжууд байна л да.
Түүний одоо нэг тод төлөөлөл манай Монголын хөвмөлөх хурлаг байна байгаа. Энэ Монгол хөвмөлөх хурлаг маань одоо монголчуудын өөрсдийн бий болгож бүтээж хөгжүүлж өдий хүртэл авч ирсэн энэ соёл. Одоо зөвхөн хүн болгон хөвмөс сурахтаа биш. Тэгэхдээ хүн болгон өөрийнхөө үн цэнийг мэдэрдэг, өөрийнхөө мөн чанарыг ойлгодог, үүнийгээ бас бусдад түгээн дэлгэрүүлж ярьдаг, үзүүлж харуулдаг байгаасаа гэсэн үтнээс л бидний энэ ажлыг хэрэгжүүлээд байгаа юм л да. 2600 гаруй хүүхдүүдэд яг нутагт нь очоод хөдөө байгальд ингээд хөөмий зааж байгаа зургууд дэлгэцэн дээр харагдаж байна л да. Ингээд хүүхдүүдтэй уулзахад хөөмийг сонирхож байгаа тэр сонирхол нь хэр сайн байна. Ер нь одоо юу гэдгийг бид нэр сонирхсон эсвэл хөөмий сурыг гэсэн хүмүүст нь л ингээд сургая заая гэд ингээд хүлээгээд байж явах хэрэгтэй юм уу? Эсвэл ингээд очоод энэ тухай мэдлэг боловсрол ойлголт өгөх нь илүү үр дүнтэй байдаг юм уу? Тэг яг хоо домчууд бид нар одоо ярьдэн штэ залуучууд одоо энэ өвсөлөө сонирхгүй байна. Энэ төргээл ярьдаг. Тэгээ бидний зүгээр ингээд сая өнгөрсөн 2 жилийн хугацаанд туршлаган дээр хараад байхдаа залуучууд маань сонирхгүй ш бид нар залуучуудаа хүргэж чадахгүй байна. Яг ингээд нөхцөл байдлаар нь очиж хүүхдүүдтэй уулзаад ялангуяа тэр хөдөөний бас ахуй амьдралаа мэддэг хүүхдүүдэд тэр орчин тойронд нь таарсан нэг бол хот суурин газрын хүүхдүүдийн орчин тойронд нь таарсан сэдвүүдээр барьж аваад тэрэн дээр тулгуурлаж одоо хөөмний тухай ойлголтыг тэр хүүхдэд өгөх. Түүн дээрээ тулгуурлаж бас тэрийг зааж сурахад хүүхдүүд илүү их сонирхож байна. Тэр нь одоо юу гэсэн үг вэ гэхээр бидний одоо хуучин уламжилт заадаг байсан арга маань орчин үеийн одоо энэ нөхцөлд болохоор хүүхдүүдийн хэрэгцээ шаардлагыг бас бүрэн дүрэн хангахаа болжээ. Тийм болохоор өнөөгийн цаг үед одоо тэр хүүхдүүд юуг мэдэр чинь юуг сурах гэж эрмэл сэтгэмүүлж байна. Тэр арга барил дээр нь тулгуурлаж хөөмийг заах юм бол хүүхд илүү хүрх юм байна, илүү сонирхох юм байна гэдгийг одоо биднээс энэ жишээ харуулж байна л да. Ерөнхий боловсролын сургуулийн сургалтын систем жишээлбэл хөөмийг тусад нь хичээл болгож оруулах юм шаардлагатай юу? Энэ ер нь зүгээр альва улс орны бас одоо сургалтын өөрсдийнх нь одоо арга зүй тухайн үндэснийхээ онцлогийг харуулсан өвс биет болон биет ус соёлуудын ялангуяа хөгжингүү орнуудад байрун байдаг л да. Би өөрөө бас энэ чиглэлээр Германд нэлээд хэдэн жил ажилласан тентхийн сургуулиудаар бас янз бүрийн Монголын өв соёлын тухай хичээл бас урилгаар зааж л байлаа. Тэгэхээр тэд нар бас өөрсдөө өв соёлыг бас хүүхдүүдээ сургалтын хэмжээнд оруулсан явж байна. Энэ бол ялангуяа бид нар шиг юм цөөхөн үндэстэн тэгээд энэ хоёр том гүрний дунд байгаа монголчуудын хувьд болохоор энэ хүүхдүүдэд өв соёлын тухай бодиттой ойлголтыг өгөхийн тулд сургалтын програмд нь заавалч оруулах хэрэгтэй гэж би үздэг. Тэртээ тэргүй одоо хөдөө орон нутгад байна өвтөгчд маань хэдий ч нэг хүүхдүүдтэй ингээд харьцаа заая сурах гэхэд бас их хэцүү орчин алга байна. Жишээ нь одоо зааж сурахын тулд заавалч одоо тийм багш бакалавраас дэш зэрэгтэй багш байх хэрэгтэй гэдэг ч юм тийм шаардлага тавигдж байна. Тэгэхээр манай өвтөгчдүүд ямар юмныхан тийм бакалаврын зэрэг байх хэрэгтэй гэдэг чинь орон нутгад мал уугаад хариулаад тэг орон нутгад тэр соёлын үрийг тариал өв соёл аваа явж байгаа хүмүүс шүү дээ. Тэгэхээр энэ нөхцөл байдлаас нь ус яхан бодлогын сонирхтой юмнууд хийвэл зүгээр юм болов гэж боддог. За баярлалаа танд. За үндэсний өв соёлоо сурталчлах, хайрлан хамгаалах, ирээдүйн хойч үедээ өвлүүлэх тал дээр хамгийн одоо тод жишээ, сайн жишээ болж ажил хэрэгжүүлж байгаа Дэлхийн хөөмийн холбоо төрийн бас байгууллагын тэргүүн хос хоёртай бид энэ сэдвээр ярилцлаа. За бид бол одоо цаашдаа соёл урлагийн булангаараа мэдээллийн хөтөлбөрүүдээрээ энэ соёлын бит бус өвүүдийг бас хэрхэн яаж хадгалж хамгаалах тал дээр олон сурвалжлагуудыг бэлтгэж хүргэх болно. За баярлалаа анх баяраа. За баярлалаа. Соёл урлагийн буланг нэвтрүүлэгч анх баяр бэлтгэн хүргэлээ мэдээгээ үргэлжлүүлье. Монгол улсын иргэн бүрээ газар эзэмших хэрэгтэй. Гэхдээ газар эзэмшсэний төлбөрөө төлөх үүрэгч мөн хүлээдэг. Хэрвээ энэ төлбөрөө төлж үүргээ биелүүлэхгүй бол газар эзэмших эрхийг цуцлах хүртэл арга хэмжээ авах хуультай гэдгийг холбогдох албаных нь тайлбарлаж байна. Газрын төлбөр маань нийслэлийн төсвийн орлогыг бүрдүүлдэг татварын нэг төрөл. Тэгэхээр Монгол Засгийн газрын 2018 оны 180 дугаар захидлаар газрын суурийн бүсчлэл өөрчлөгдсөн. Үүнтэй холбоотойгоор сонгон архын дүүргийн нутаг дэвсгэрт газар эзэмшиж ашиглаж байгаа иргэд аж ахуйн нэгж маань газрын төлбөрөө хугацаанд төлөөд шинжилсэн үнэлгээнийхээ дагуу төлбөрөө төлж гэрээгээ дүгнэлт тооцоо нэлгээг сануулж байна. Шинжиллийн баяр дөхөх тусам дэлгүүрүүд бараа бүтээгдэхүүнээ зөвхөн баасан гарагт огцом хямдруулдаг уламжлал дэлхийн олон улс оронд бий болсон. Хар баасан гараг гэж нэрлэдэг энэхүү хямдралтай худалдаа манай улсад ч мөн уламжлал болох хандлагатай байна. Тухайлх юм бол говь компани энэхүү хямдралын үйл ажиллагаа хэрэгжүүлэхдээ цар хүрээгээ улам өргөжүүлж бүтэн 7 хоногийн туршид бүтээгдэхүүнээ хямдралтай үнээр зарж байна. Говь компани бүх салбар дэлгүүр өчигдрөөс эхлэн хямдрал зарлаад байгаа. Говийн хямдрал 11-р сарын 30-ныг дуустал үргэлжилэх юм байна.
Бүтээгдэхүүний ноолуурын онцлог шинж чанар гэх юм бол ноолуур маань өөрөө байгалийн хамгийн нарийн ширхэгт гэж явдаг. Тэгээд ноосон бүтээгдэхүүнтэй харьцуулахад 3-4 дахин илүү дулааныг хадгалдаг, дээр нь бодисын солилцоог сайжруулдаг ийм давуу талтай учраас бид нар одоо энэ хүйтэн сэрүүн нөхцөлд амьдардаг монгол хүмүүсийн хувьд бол ялцчгүй ноолуурын бүтээгдэхүүнээ одоо өргөн хэрэглэх шаардлагатай байгаа. Энэ өдөр болгон шинжлэгдэж бараа бүтээгдэхүүн маань одоо энэ 70%, 50%, 60% руугаа орж ирж байгаа гэдгээрээ сонголт хэрэглэгчид бол илүү өргөн сонголттой байгаа ажлын Black Friday бодлоо. Манай улс дэлхийд ноолуурын бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн тэргүй игнэнд багтаж байдаг. Монголын ноолуурын бүтээгдэхүүний анхдагч говь компани 36 дахь жилдээ дотоодын цэвэр ноолуураар бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа юм. Монгол банкнаас дотоодын арилжааны банкудтай хамтран дижитал мэдлэгээ нэмийн нэртэй нээлттэй өдрөлгийг зохион байгууллаа. Энэ өдрөлгийн үеэр банк санхүүгийн байгууллагууд дижитал технологиос суурилсан шинэ үйлчилгээнүүдэд иргэдэд танилцууллаа. Хаан банк иргэдийн цагийг хэмнэхийн тулд өөртөө үйлчлэх банк буюу киоск иргэдэд үйлчлэх машиныг нэвтрүүлсэн байна. Энэ машинд иргэд захин үнэмлэхээ хийж зээл авах мөн банкны тодорхойлолт авах боломжтой юм. Иргэдийг дижитал захин санхүү үйлчлэгийг хэрхэн яаж авах уу, хэрхэн яаж хэрэглэх үү, амьдралдаа хэрхэн цаг зав хэмнэх үү гэдэг талаар бол олон талын илтгэл өгсөн юм ажил хөдөлთა үйл ажиллагаа болж байна. Өмнө нь зээл авахд салбар дээр очиж материал бүртгэл зээл авдаг гэсэн бол гар утасны аппликейшнээр дамжуулж шууд цалингийн зээл авах, мөн цаашдаа бүх төрлийн зээл авах энэхүү шинэ бүтээгдэхүүнүүд бол танилцуулж байгаа. Хаан банк цаашдаа энэхүү киоск машины тоогоо улам нэмэгдүүлэх зорилт тавин ажиллаж байгааг хэлсэн юм. Банкны үйлчилгээг технологийн тусламжтайгаар түргэн шуурхаа авч банкнд зарцуулдаг цагаа гэр бүлдээ зарцуулах уриалгыг Хаан банкны зүгээс гаргаж байгаа юм байна. Цагийн урд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжлэн хөрж байна.